За өнөөдрийн мэнд төвшүүлье. Энэ хуулийн төслийг хэрэгжихийг дэмжиж байгаа. Өнөөдөр хүний эрхийг хамгаалах, хүний эрх чөлөөг хамгаалах, зөрчигдсэн эрхийн сэргээх асуудал бол ардчлал хүний эрх эрх чөлөөг дээжилсэн парламентийн засгалтаа энэ улсын амин чухал одоо нэг бодлого байх ёстой гэсэн ийм байр суурьтай байна. Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ хилэлцээр хэд бас Монгол улсын хүлээх үүрэг хариуцлага гэж байгаа. Энэ үүргийнхаа хүрээнд ч гэсэн өнөөдөр Монгол улс хүний эрх хэрэг чөлөөний асуудлыг тусгай хуулиар зохицуулж энэ асуудалд төр олон нийтийн байгууллага иргэдийн одоо үйл ажиллагааг зохион байгуулах энэ эрх зүйн баримт бичгийг гарах асуудал бол хамгийн чухал Монгол улсын аз олон улсын өмнө хүлээсэн үүрэг хариуцлагын нэг хэлбэр байх гэж ингэж ойлгож байгаа. Өнөөдөр энээс болгоомжилж байгаа асуудал байгааг бас үүсэхгүй. Гэхдээ өнөөдөр энэ хүний эрхийн үндэсний хүмүүс гэдэг энэ байгууллага энэ хүний эрхийг хамгаалах талаар бас шинжил хийх шаардлагатай байгаа. Өчигдөр би байнгын хороонд дэрч хэлсэн. Тэр иргэн чимгээгийн эрх зөрчин асуудлыг өнөөдөр шалгах, тэр эрхэн зөрчигдсэн зөрчигтэй дүгнэлт гарах асуудлыг шийдвэрлэх талаар сая хурлын даргач бас сая ярьлаа, тэр хэрэлцүүлэг хий энэ төр гэхтэр болохгүй байна гэж. Одоо ийм юм яриад байвал бид нар өнөөдөр хүний эрх За ачаач шүний минут. Эрхийг хамгаалах, шударгаас эрх чөлөөг тунхлан зарлах энэ асуудлыг хаана ярих юм өнөөдөр? Ийм юм нь болохгүй, тийм юм нь болохгүй байна гэд байсаар байтал энэ ч одоо 6-7 жил тэр хүний эрх зөрчигдсэн асуудал яригдсаар яригдсаад энэ парламентийн хугацааг дуусгах юм уу? Ямар санаа зориг байна аа? Ямар бодлого байна аа? Эрх баригч намын хууль зүйн сайд нь ерөнхий сайд нь ийм байна гэж хэлдэг. Гэтэл тэрний доотлын хүмүүс нь одоо ийм хууль чинь ийм болохгүй байна, байхгүй байна гэдээ ийм юм яриад ингэж байгалах юм. Хүний эрх зөрчигдсэн бол үнэхээр ардчилсан парламентийн засгалтаа шүүх хуулийг дээдлсэн байгууллага муу юм бол, улс муу юм бол энэг шийдээ. Өнөөдөр ийм юм яриад арга цаасан байдлаар цаг хугацаа хождог энэ байдлыг цаана бас нөлөөллийн асуудал байна гэж би хардчихна. Энэ асуудлыг өнөөдөр хүний эрхийн үндэсний хүмүүс энэ хууль зүйн байнгын хороо үг очлоо даа. Мөнх цөгшөө оруулах юм. За зэрэн зам юм. За ачаа гүшүүний санаа зовж байгаа энэ асуудал үнэхээр чухал асуудал. За ер нь одоо хүний эрхийн олон улсын гэрээ конвенцүүд, за Монгол улсын одоо үндсэл болон бусад хуулиар хүний эрхийг одоо баталгаажуулсан боловч яг тодорхой одоо үйл явц, тодорхой процессын шатанд асар их зөрчил гарч байгаа. За түүний нэг нь бол энэ эргэн чимгээ болон одоо энэ эрүүдэн шүүсэн асуудал байгаа. За энэ асуудлаар одоо улсын хурлын гүшүүн амар төвшин битэрийн зүгээс улсын хурлд хүний эрхийн талаар ерхий хяналтын нийтийн сонсгол хийхээр одоо бичиг өргөн барьсан байгаа. За мөн одоо энэ хуулийг одоо энэ судлах явцтай энэ хэргийн одоо өнөөдгийн нөхцөл байдлын хувьд бол улсын нууцын зэрэгтэй байгаа учраас энэ асуудлыг одоо нийтийн сонсголын төвшөнд болон одоо бусад төвшөнд хилцэд хүндрэл учрж байгаа. За тийм учраас одоо өнөөдөр амт төвшин гүшүүн битэрийн зүгээс эргэн чимээгийн одоо эрүүдэн шүүсэн асуудлаар хэргийг ил болох тухай албан хүсэлтийг бол ерхий сайдад өргөн барина. Ингээд бид нар энэ хэргийг одоо эрүүдэн шүүсэн хэсэг, за хүний эрх зөрчигдсэн хэсэг болон одоо бусад нөхцөл байдлыг тодруулах юм боломжтой болно. Тийм учраас ачаа гүшүүнд баярлалаа. Энэ тэмцлийнээс хамтран зүтгээд яваарай гэж хэлэж баярлалаа. Тэр хэргийг тусгаарлаж ижил салахгүй бол мөрдөн байцаалтын шатанд явж байгаа хэрэг бол нууцаас ил гарч болохгүй гэдэг үс. За Нарвын алтай гэж. За би байнга